сайхан өрсөө. Одоо хөдлөө. Ирэхэд загийн газар манай. Хамаатны. Сүү ажиллалдаг. Яг гоё бид нарт гоё. Амар гоё юм. Тусгай хаал хийсэн бай. Тэсээ олуулаа ажиллаж байна энэ. Аюу хөдлөл ихтэй юм байна энэ. Дунд захын юм гэдэг. Гоё богд трейдинг өөрөөр хэлбэл газар байна шүү. Дайян заач та. Баярын минь. I don't give a damn. Натай гочерсэн дайрууда намайг чанхан тэвэрэ. Чанхан тэвэрэ. Мян мян жидэрэ. Цаг хүх цаг өнгөрсөн чамайг хүлэнэ. Натай рэ гэрэрэ. Чи бит хоёрын хайрыг юуж тогсоо чадахгүй. Чамайг тэвэрэ тудаж байхтаж би чамайг санахгүй. Чамтай хамт бүх амдэрсэж би ханахгүй. Чи бит хоёр хамт байх тулчертэ яг л аргагүй. Шунин зүт бач өглөө бүр би сэрдэг. Над дэд, над дэд, над дэд, над дэд. Очрол ёстой хүмүүс очирдаг гэдэг дүр гэдэг. Эхэсэн гачаара эвэндээ халуу. Эчи апуу мэну үргэд халуу. Эхэм бурлаг эшиндээ халуу. Гав алтаа явах зам ер нь одоо баяа онгорт ирээд ихтэй би бол дандаа энэ амар хөлтэй төвд авч бүх үсө базардаг. Баяа онгорч нэг хэсэг зөндөө ирсэн шттэ. За би энэ шаар. За манай өнөө бүр манай хоёр нэг юу шиг та. Хүйсэн цанаа. Сэвэн дөө. Яа гоё болсон юм уур болсон юм шттэ. Тэтэ шапанус нь. За энэ болохоор манай. Одоо авахын ихтер нь ажиллалдаг дэлгүүр. Тэгээд баян хонгоор дүүрэн одоо манай ахトゥ амар салбар хнахтай байгаа. Зарим нь бид нар тань нь танихгүй гэдэг. А энэ бүлэгтээ ослихоо тий. Энэ ангижруулагч нь энэ юм уу? Би Yeah.
ардын цэргийн алба Одоо ингээд бүгд эрэ хамтдаа нэсийн үзе. Гэтэ бид нар танарт бүтэн үзүүлэхгүй. Сүүлд одоо манай Баямгар аймгийн газрын зураг. Тэгээд хаан хаан ямар ан амтд байдгийг бэ? Тэгээд манай одоо төрийн тахлахт бол их хогт уулыг одоо төрслээд Баямгар аймгийн одоо хүмүүслийн үлгийн нутаг гэж яддаг. За тэрний Баямгар аймгийн цагаавгүй одоо зургийг хийвсэн. За манай Баямгар аймгийн зөвхөн ганц дэлхийд дээр зөксөхгүй манай Баямгар аймгийн төл мазалаа баага би. Говалтад тааш. Говалтад бол яг үндсэн байршил нь бол юу штэ. Баяа онгрангийн одоо хитрхэн засд газар яг хэсэг. За тэгээд бид ч тийжэлээ хагаад цаашаа хил рүү гарах магадaltaй. А говалтаа одоо цаашлаад ээж хайрхын хүртэл одоо явах магадaltaй. Масалаа хатаа хэд. Одоо нэг 50 гараад явж байгаа тоотой бас ер бид 22 гэж урд нь бол 21 оны мэдээлэл өгч байсан боловч 22 онд л нэг 50 гарууд тодорхой болсон байж байгаа. Тэр нь болгоо нөгөө цаашаа хэлрүүгээ гараа авчихсан байх магадaltaй байгаад эргэж орж ирсэн гэсэн тийм мэдээлэл тийм. Үнэхээр Баямгар аймгийн хууц гас мэдээлэл уул харин хэлсэн. Митинд болсон 4-өөс 3 дахь цагт байх. Хоёр тал нь ингээд цоорхоо байгаа тоххой. Үгүй тийм ээ. Тэгээд доод талынх нь бас онгорхой. Тэгэхээр аливаа зүйлийн нэг юм бариулын хэсэгт байсан байх магадaltaй гэж үзсэн зарим хүмүүс үздэг байх. Нэг юм төгждөг ч юм. Тэгээд ингээд төгждөг ч юм эсвэл аливаа зүйлийн нэг төлхөр байж байгаа тий онгойлох юм онгойлох ч юм тийм үгүй бас харж үзэх юм. Өнөөдөр чи 3 сарын 18. Өө тий өнөөдөр 3 сарын 18. Тий тэгээд энэ юмны тухай ярих бол энэ болгоом Онгоцын Баатар Нарплийн Жамба гэж Баянгор аймгийн богцсон 18 онд төрсэн. 1937 онд одоо цэрэгтэж маттын 23 дугаар байгууллагын бүтээгт одоо албаач гисэн. За тэгээ 39 оны халахгүй найдварцж явсан. 1979 оны 8 сарын 18-нд Онгоцын Баатар гэдэг цолыг олгож авсан юм. Одоо эх орныхон төлөө аймгийн айл гүцэтгэж тэмцэж явсан. Гаргай тэмцэж. Шүрг зэрэг үндэтлүүдээ хийгээд хадгалчихна гэсэн үг шүү дээ. Тэгээд байшдаа байшдаа талаад авчих юм уу гар. Шилэгдчихсэн юм. Тэгээд хадгалах савгүй. Энэ болохоор одоо нэг хоол юм аа. Үгүй ээ. Тэр үед нь бол нөгөө монголчууд чинь өөрийнхөө нөхөд нэг юм хайсан гэж үг шүү дээ. Тэгээд нөхөд тусгай л Сүүлийн дээр ачаа. Төлөвчлөлт талбайг нээсэн. Би
Тамсрын нөгөө өчтрийн миний амьдардаг хөрмөр найрлал. Хөрмөр найрлал. 1963 онд нөгөө хөрмөр найрлал маамааш гэдэг шүлгийг хүчснээр төрийн шалгуурдчихсан. Хөрмөр найрлал. Яста гоё юм биш үү? Хөрмөр найрлал шиг гоё юм тий. За баярлалаа баярлалаа. За. Яста маш их баярлалаа. За манай хамгаалагч залуу баярлалаа. Маш их баярлалаа. Энэ шинэ спортын ордон гэх юм уу? Ордон юм шиг байна. Тэгээ бүгд дээр хийж сарч үзье. Бид юу харах нь? Тэрэн та усан байсан байдаг гэн тэл цөндөл юмнууд байдаг юм шиг ээ. Тэг өнөд амралтын өдөр болохоор хаалттай байна. Яг го урчилж хэлсэн ч гэсэн бас хэцүү байхтай хүмүүсийг амарч яхад нь дуудаал цаагаад явах гэх тээ. Тэс маш том байна. Ингээл харахад. Тэг цаашаа нь л урчилж тогч. Гой тогч. За баян онгрын төвийн бас нэг гоё юм бол гэр хорол. Одоо энд манай ах их байла. Цэв цэвэрхэн годомжтой тээ. Тэгээ ер нь их бүр миний өмнө иржсэнээс гой бас цэвэрхэн байгаад байна уу? Тогчл цай барьлгал цайтай байна. За та бүхэн яг одоо Баяр Хөөр аймгийн нэгдсэн эмнэлгийн яалтад тусламжээр хэсэгт ирсэн. Энэ эмнэлгийг МСС гэрээний хөрөнгө оруулалтаар тогчулсан. Тэгээ дэмжиж ажилласан маш их баярлалаа. Тэгээ хийсэн маныг ирж үзье гэж бодлоо. Ойр дэрэгөө. Сайн байна уу? Сайн гэдэг нь энэ хаалт энэ хаан гэж бүгдийг бид нар ингэ шинжилж яажсан. Гай ээ. Гай ээ. Атэ энэ сайн байна уу? Сайн. Атэ энэ хөлөлийн сандлаад гоё хөвөр байна шүү дээ. Яг хоо та нарт бас мэдэх зүйлүүдгүй байх гэж бодчих. Эмлэгт ингээд хүн сахиад сууна гэдэг үнэхээр хэцүү. Тэгээд ингээд сахиурууд ингээд бас энэ хүлээгээл ингээд сууж яхад юм хатуу сандлууд тавьсан байдаг. Тэгээд бүр албаар юм зөөлний сандал тавьж өгсөн байгаа. Гоё юм шүү дээ. Аа, гэрээ юм байна. Яг тэр. Энд үсэл ингээд сандал нэмж хийгдсэн байх тий. Тийм. Тийм байна. За тэгээд энэ сандал нэмэгдсэн байна. Сандлууд нь жоохон багдсан уу? Тэгээд бид нар ингээд эн гоо цэвэрхэн харагдуулах гэж энэ жоохон өөрөө юм жижигхэн орчин хүлээлгэн хэсэг тийм болохоор энэ олон энэ тод өнгийн наагаар дээрээ илүү юм замбрааг уу жижигхэн харагдана гэх. Тэгээд тунгалаг энэ материал энэ дээр танилцуулах зорилго алсын харааг нь бичиж тавьчихсан. За тэгээд энэ цагийг одоо хурд хийж байгаа залуу байдаг
Энийг бүр нэг хийж бас бэлгэлжсэн. Яг нөгөө нэг юм эм чимлийн холбогдлоо эд зүйлсээр таных таг ин хийж өгчээсэн. Тэгээд бүгдээрээ юуруу орё. А тийшээ. Ийм хүлээ авах гэж байна. Тийм хүлээ авах юм даа. Яаж тийм хүлээ авах гэж орё. Сэтгэл их хөдлөж байна. Тэгээд энэ юуг заачих явжсэн шүү дээ. Энэ самбарын хатаас энэ хүртэл ингэж хийж өгч явжсэн. Ер нь юм цулгуун өнгийг давгаж хэлсэн. Тийм болохоор энэ гоё цэвэр харагдаж байгаа. За тэгээд энэ тасны уналтыг хийгээд гэрлүүдийн бас юм гоё. Цэвэрхэн гэрлөө шигтгэж хийж өгсөн баа. За өнжил өнжилхгүй. Тэгээд хоёр талыгаа ор түрүүний зөвхөн хараа. За энэ хувцсны үр хоёр шкаф нь бидрааныас авчихсан. Ану. За ингэж бид нөгөө энийг хаарч явъя. Энэ гоё шүү. Энэ CS group-ийн сахиучдын эдгээр тайван засч очоод 2020 оны 2 сарын 7 гэдэг 3 жилийн өмнө хийгдчихсэн юм байна. За энд нэмэлт нэг шинэ тавьчихлаа. Энэ шиг бүх юм захин болоод энэ чинь юм аа. Өөр хин би хараад яг энэ хин ингэж үжилхэн гэж хэлсэн юм шүү дээ. Өөр сэтгэлтэй бац. Зарим газар чинь ингэж өөр ширээ рүү авчихсан төвчлөд тийм жоохон бас ажгаа хөдлөж байдаг. Хүчтний аарыг бас бид нэр өөрчилж шинээр энэ дагуулсан шинээр тавьж өгчээсэн. Тэгээ энэ одоо энэ нөлөө хүчний байдлаа учраас энэ сангийн байдлаа цахилгааны шугам гэдэг бүх хинээ салж хийжсэн. Энэ нэг аюулгүй цэвэрхэн авч явагдана. Би ерөөс нь хэлээгүй нэг гинт ирсэн. Тэгэхэд ийм гоё цэвэрхэн байна. Баярлалаа. Тэгээд бид нар нөгөө энд тэмдгүүдийг бас ингэж ямар нэгэн байгаа үүдэг ингэж зааж өгч ингэж хийжсэн. Тэгээд ингээд харахад цэвэрхэн том талхар харагдаж байгаа. Жижигхэн ийм залтай учраас бид нэ цайвар өнгийг авсан. Олон өнгө юус оруулаагүй. Тэгээд энэ хамгийн нэг нь нөгөө байнга байна. Энэ нөгөө энэ юм нөгөө хүмүүс их олж гардаг учраас энэ ханыг мөнх олох баг өндөртэй. Тийм болохоор ийм юу хийж өгсөн, хамгаалагч хийж өгсөн гэдэг. Гэтэ аюу гоё юм өнөрт нь хан аюу гоё цэвэр цэвэрхэн байна. Бүх юм их гоё байгаа биш үү тий? Ханад гоё өдгөө юм байна. За ингээд энэ өрөөнүүдийг бас хийж өгсөн. Өрөөнүүдийг тэр одоо бүх хаата бүх юм сайнж өгсөн. За ийм бай. Ирж үзсэн чи аюу гоё юм. За амжилт. За. За сая имлэгээ үзлээ. Имлэгээч явахад тэр яалтаа тусламжийн тасгийн хэсгийг тэгээд үнэхээр гоё байна. Гоё авч явж байна. Аюу цэвэрхэн байна шүү дээ. Тэгээд илүү тото юмны хийгээгүү. Стах баярлаа. Хамт олонд нь удирлахт нь их баярлаа. Тэгээд имлэгийн нэгэн имлэгийн гадаа энэ максэр гэж сувлэгчийн хөшөө байдаг. За энэ максэргүй анги 1893-аас 1943 онд амьдарч ирсэн. За тэгээд өөрө болохоор нэг архангай амигт сүвлэгчийн сургалт өгсөн гэдэг. Тэгээ энэ хүн болохоор сүвлэгч байхдаа аль сомонд хилээд харган тахал гараад тэгээ ерөөсөө өөрөө нэг хот айлыг тэрчгээр нь ингээд тэр хоёр битүү тархан таруу тахал болсон. Тэгээ өөр хүмүүст ингээд тараахгүйгээд яг тахал туссан хүмүүсийг ийм 2-3 ийм айлын гэрээг суллаад байлгасан байгаа юм. Бүгдийг нь хөвтүүлээ. Тэгээ өөрөө бүгдийг нь эмчлээд тэн дотор бүр жирэмсэн эмгтээч байсан гэж би сонсч байсан. Тэгээ бүр өөрөө эмчлээд бүх юм ингээд хүмүүсийг бас нэлээ олон хүнийг авраад тэгээд өөрөө бүр ингээд нөгөө яг араас эмчлэр ирээд ингээд яхад битгий ороорой би тусцсан байна битгий ороорой гэд ингээд хөвтчихсэн гэд тийм түүх өгдөг. Тийм мундаг одоо нөгөө өргсөн тангарахтаа өөрийнхөө зүрх сэтгэл бүх юмаа зориулж чадсан юм мундаг хүний хөшөө байдаг.
гоё түүх байгааз. Дурсам жа бичсэн дэвтрээ хайчлаад хайчлаа. Дурлалтай шатаж явснаа. Энэ ингээд нөгөө хүртээмжтэй орчин аюу гарыг болгож өгсөн байгаа. Тэргэн зэртээ хүмүүст ингээд зориулсан ийм шатыг хийж өгсөн байгаа. Энэ бүх газар байх ёстой. Браво. Шүрэ бараг шүргэ араас чин ясаа. Сэрүүхэн байна хитэнэс итгэ. Аман баг ахта энэгээр ингээл гүгээл явчихсан баг. Тэгээд аав ээжтэйгээд дүүтэйгээ хатагаа ингээд энэ баян онгоц бас цун балах ирдэг байсан. Тэ баян бол өгсөндөө. Одоо энэ хий. Амийн гүгээ нэгэн бандит баг. Саврын хүмэ. Одоо энэ ламин гүгээний 8 дахь дүр одоо бас баг 12 жилийн өмнө аниуда тодорсон байдаг. Тэгээд одоо баян онгрын баян бүлэг сонгоё. Бол төлөө хүнээ ганц хүн тодорсон байдаг. Тэгээд одоо Хөгжим драмын театрын Баян онгрын Хөгжим драмын театрын дарга бүрүүд авахтаа бид нэг их уулзаад энэ айгүй гоё өрөө харагдаад тэгээд энэ өрөөг нэг хоёул ярилцах уу. Тэгээ. Энэ айгүй нэг тийм гоё тогтчихсон байх юм. Тэгээд энэ өрөөг ерөөдөө Хөгжим драмын театрт ажиллаж ирсэн үеийн ахмадууд зам Баян онгрын аймагаас түрүү гарсан урлаг соёлын галдартнуудынхаа одоо зург хөргийг байршуулж 2019 онд тогтчулж юм. Энэ бол бид 2018 онд театруудын зохион байгуулагддаг нэг сонгогч жүжиг явуултаа гэж болтой. Өвлийн ашны алгаас хоног болдог. За тэрэнд Фридрих Шиллерийн Хар санаа хайр сэтгэл гэдэг юм жүжиг. Энэ айгүй гоё, энэ бүх жүжиг ямар гоё хийсэн. Тайз нэг юм байсан. Тайз бүр яг юм. Анагтаа ингэ. Жүжигийн төгсгөлдөр энэ бүгд бүр тайз шиг юм том өгч байхгүй юу? Хөөсцөр. Тэгээ жүжигийн төгсгөлдөр бүгд өөрөө босч ирж юм жүжиг. Болсон ихтэй гараад. Тэгээ багач шилдэг тайзны одоо шагналыг авч ирсэн. Нийт хүнийх болно. Аяас ганц хүн заяагаад бүх ардын болно. Сонгил усан дугаар ахчих. Усан дугаар. Болон болтой. Тиа. Театр манай театр шин тэр нэрмжч юу те. Тийм, Эрдэмтэн профессор. Тухайн энэ соёлын сайдсан баг. Тийм бах. Аа, за гоё театраар ойрын үед ингээд театруудаар яваад
Хоёр театрын агаар бүртэд явах хоёр. Тэгэл гоё явах. Баа чи жинхэнэ тайцсан юм шүү дээ. Хаста ээжтэй бас хийдэг гэсэн юм байна. Тэр аюу гоё. Тэ бас одоо ингээд киног гаргаж байгаа. Тэ киног яг одоо хийж байгаа. Бас гоё кино баяа байна. Үзэгч олон авсар шаргаж байгаа танд баярлалаа. Дээр нь өөр юм байр ирээд одоо үзэгч хүүхэд залуустай зурга татуулаад ямар ч цааргалахгүй тэгж жагаад бас тун гоё санагдаж шүү. Баярлалаа. 450 500 хүнтэй зурга авах болчих шүү. Яг тэгж жагаад. За тий амжилт төгсөө. Баярлалаа. Урлаг аливаа газрын улсын аймгийн юуны хэдэн те урлаг бас хөгжиж хүмүүсийн стрессийг тайлах, алжаалыг тайлах, тэдний одоо хүүхдүүдэд бас мөрөөдөл бий болох, урам зориг өгөх гэж урлаг үйл байхaltaа энэ читтэй. Тэгээд Баяа хөрэмийн хөгжил драмын театрын бүх хамт олонд амжилт хүсье. Баярлалаа. Танд ч гэсэн үсгээр. Баярлалаа.